Тэмцгийн хамт нэгэмдэг дэлгэх Монгол улсын байр суурь гин нэдэ улам өсч Монгол улсын маань гадаа тарилцаа улам бүр өржин төлсөр байна. Хоёр төрштөгөн сайн төршийн найрсаг харилцаагаа стратегийн түвшинд бүрэн гүнзгэрүүлж хурдч хөршийн болгыг тууштай хэрэгжүүлж байна. Мөн Монгол улсынхаа гадаа тарилцааг эдийн засгийн чухал хөдөлгөөрийг амжилттай хэрэгжүүлж гадаа худалдааны иргэд 11.3 тэрбум доллар хүрлээ. Монголчууд олноор зорчдог улс орнуудад иргэдийнхаа зорчих нөхцөлийг хөнгөвчлөх, визгүй болгох, визийн нөхцөлийг хөнгөвчлөх их ажил биднийг хүлээж байна. Гадаад улс сурч ажиж амьдарч байгаа Монгол иргэдээ Монгол улс эх орныхоо хөгжилд оруулах хувь нэмэр оруулах боломжийг нь анх зорилгоор бүгийн үр бүтээлийг хэрэгжүүлж байна. Хийх ажил их байна, хийх ажил бүр их байна.